За, миний хөдөл 2014 оноос хойш үдэж эхэлсэн. Тэгээд хоёр үдэх хоёулаа суумгай болтлоо яваад таягд хүртэл орсон. Янз янзын эмчилгээгүүд бүгдийг хийсэн. 8 сард ирж үзүүлээд эргэлт буцалтгүйгээр энэ хагалгаанд орохоор шийдвэрийг гаргасан. Сая баруун өвдөгнийхөө үеийг солиуллаа. Маргааш нь намайг босгоод ингээ явууллаа. Хагалгаанд орсон хөл маань хагалгаанд орсон оройд шөнөдөө бол ерөөсөө өвдөж хоноогүй. Харин нөгөө хөл маань өвдөж хоноод хагалгаанд орсон хөл маань бол ерөөсөө өвдөөгүй. Сайхан байна. 105 боловсон байхад зовир юу ч алга шүү дээ. 110 шүү. Би чинь нэлээд олон эмнэлэг явсан шүү дээ. Судалсан. Бүгдийг судалсан шүү дээ. Тэгээд судлаа явахад мэдээ эмнэлэг дээр хүртэл өөр очиулаад энэ 7 сараас хойш яваад байгаа байхгүй. Тэгэхээр нь 15 оноос ч намайг чинь хагалгаанд оруулах хэлсэн байхгүй. Тэгээд би ерөөсөө зөвшөөрөхгүй байгаа байхгүй. Ямар ч айгаад байсан. Айгаад. Сая хүртэл ороход айгаад. Тэгээд манай том хүү хүртэл та наашаа суудаг гэж байгаа ярилцаад. Том хүү гэж та яагаад айгаад байгаа. Харин тийм. Гэхдээ ээж нь хүний юм хийж байгаа шүү дээ. Хүний юм хийж байгаа шүү дээ. Тэрнтэйгээ би удаан байх уу үгүй юу гэдэг чинь би гадны биет гэдэг. Тийм. Тэр аюул сайн дасгал хийсэн. Эмчийнхээ заасан бүгдийг хийгээд. Наа чи бараг түшгүй яваад байгаа юм шүү. Тийм би үү? Тийм. Энэ харин тийм бай. Тийм би. Ер нь бол одоо бараг энд нэгхэн ийм түшлэг бариад явахад болчиход өнөөдөр. Би энэ өрөөнд орж ирчээд сайхан нисдэг морь энд цонхоор харагдлаа. Нисдэг морийг хараад би өө ямар гоё юм бэ өстө. Би чинь энд хөлөө гоё болгочоод нисээд харих юм байна гэж бодоод зургийг аваад рүүгээ бүгдэнд нь зургийг явуулаад Берут рүүгээ явуулаад тэгтэл намайг ээж минь нисээд хүрээд ирээрэй гэж хэлээд надад аягүй гоё бэлгэшилтэй байсан энэ морийг хараад. Тэгээ ер нь бүх юм надад аягүй сайхан таалагдаж сэтгэлийн минь бол өстө маш их өндөр өргөсөө. Энэ ажилтан соёл бүх хүмүүс харьцаа соёл ингээд эмчилгээ үйлчилгээ бүх юм таалагдаад сэтгэл ханамж 100% байгаа учраас миний сэтгэл ийм өндөр байгаа. Тэгээ бүр хангалуун байгаа учраас тэгээд ингээд эдгэрэлт нь хурдан байгаа. Тийм ээ. Тийм. Тэгээ орчин тойрон хүртэл би мэргэжлийн хүн биш ч гэсэн бүх юм бүрэн дүүрэн сайхан хангагдсан тийм сайхан эмнэлэг байна. Цонхоор нь харахад хүртэл даян ангаан хүртэл сайхан харагдаад сэтгэл маш хангалуун байна.